Монгол. А та их дэлрүүлэгт хамрагдсан болов уу? Хамрагдсан. Бидний насанд болохоор хотодны дөрөн байсан. Тэгээд дотор эрэхтэн бамба бамба бүгэл үтсэн шүү дээ. Тэгээд нэг айхтар ноцтой юм гараагүй тэгэл. Ер нь бол таалагдсан тэр алга яваад. Ер нь бол яг шаардлагатай үед ороод явбал хэрэгтэй шүү мэдээж мэд. Ямар нэг юм аа мэдхгүй байхгүй. Өөртөө ингээд анхаарал тавьж зарим бүр баг эмнэлэг явахгүй байгаа юм чинь ингээд жилдээ нэг орж явбал өөрт хүмүүст өөртөнд нь сайн л гэж очиж шүү дээ. Мэдээж л хүн болгон цаг цаваа гаргаж л ажилласан байж тараа бид нар ч гэсэн цаг ажил тохируулаад авчихсан чинь хин хинтэй аюултай юм сайхан үйл ажиллагаа явагдсан л гэж бодож байгаа шүү дээ. Миний хувьд л бүх шинжилгээг өгсөн. Нөө нэг их дэлрүүлэгт хамрагдсан. Хамрагдсан. Нөө одоо их дэлрүүлэг үйлчлэг ажиллагаа явагдаж байгаа шүү дээ. Энд хамрагдсан уу? Хамрагдсан. Тийм нөө байнгын өөртөө яг зориуллаад гэж явж чаддгүй болохоор дээр их дэлрүүлэгтээ нөө нэгцэн жимраар ингээд очиж байгаа болохоор тийм. Тэр нөө яг их дэлрүүлэгт нь заагаад өгсөн байсан шинжилгээнүүд нь бүгдийг өгсөн. Баянгол дүрг. Өөрт дэлрүүлэг үйлчлэг ажиллагаанд хамрагдсан болов уу? Хамрагдсан. Өөрийнхөө одоо нөгөө нэг ямар ямар эрсдэлтэй байгаа би физиологийн юм дээргээ эрсдлээ тодорхойлбол чадсан бас усан хэмжээнд бас маш тав хов нэмэр оруулсан гэж бодож байгаа энэ үзлэгтэй. Тэгээд эрт дэлрүүлгийн юм дээр нөгөө нас насны онцлог ингээд заагаад өгсөн байсан. Тэгээд тэр хадаадны дуран итер гэдэг бол таалагдсан. Бусад юрдийн шинжилгээнүүд. Эрүүл мэндийн салбарынханда ингээд цааштай үйл ажиллагаад өндрөөс өндөр амжилт хүсээ. Тэгээд Монгол улсын эрүүл мэндийг хариуцж байгаа өндөр маш итгэх зүтгэлтэй ажиллаж байгаа. Баян зүрх. Аа, эрт дэлрүүлэг үйлчлэг ажиллагаанд хамрагдсан болов уу? Хамрагдсан. Бүх төрлийн хэсэн санагдчихна. Дэжгүй. Баян гол. Аа, эрт дэлрүүлэг үйлчлэг ажиллагаа явагдчихаа шүү дээ. Эндээ хамрагдсан болов уу? Өнгөрсөн жил хамрагдсан. Энэ жилийн хамрагдаагүй. Аа, ер нь дайггүй л байсан. Надад бол бас дайггүй боломжийн санагдсан. Залуу үеийн хувьд нөгөө нэг одоо эрт ажиллагаа ч юм уу зарим нэг юмнуудыг хөвчлэн үзүүлдэггүй. Аа, тэг ерөнхий мэдээллүүдийг л авсан. Баян зэрэг төрөв. Эрт илрүүлэг үзлэг ажиллагаанд амрагдсан байна. Амрагдсан. За, эрт илрүүлэгч яар нь ер нь зүгээр юм байлаа шүү. Урчлах үзлэг та амрагдаараа л гэж хэлмээр байна да. Тэ. Ер нь бүх төрлийн 45-аас дээш насныхны үзлэгт бүгдний нь амрагдсан баг. Баян зэрэг. А, эрт илрүүлэг үзлэг ажиллагаанд амрагдсан уу? Хотод цус ерөнхий шинжилгээл авсан даа. Бүр дүнтэй. Хаал. А, эрт илрүүлэг үзлэг ажиллагаа явагдчихаа штэ. Та хүндээ амрагдсан уу? Ахын айлхэдий амрагдаад имчилүүлж юм. Би чиглэлтэй дүр. Эрт илрүүлэг үзлэг онцлогоо явагдаж байгаа шүү дээ. Эндээ хамрагдсан уу? Хамрагдсан. Нийлээд олон төрлийн багц. Ер нь бүгдэнд л хамрагдсан. Одоо өөрөөр баярлж байна. Ер нь хүн өөрийн үндсэн болон суур өвчин байгаа хэсгээ одоо энэ урдсан сэргийлэх үзлэгээр мэдчих явдаг шүү дээ. Тэгэхэд эрт илрүүлэг гэдэг чинь аль бай өвчний эрт хүндрээ үе шатанд нэгэд илрүүлж яваад эмчилгээ хийх боломжтой болж байгаа тул бас өөр өргөжтэй л ажиллагаа болж байна.